Сэмэтсэно 64 дэх дугаараар олдож байгаадаа баяртай байна. За би энэ удаагийн дугаар та бүхэндээ аюур зааны хүрнэл зохиолын товчоо гэдэг энэ намыг танилцуулж байна. За тэгээд энэ ном нь болохоор манай гэрт болохоор ингээд 10 юм хар ном нь байдаг. Тэгээ манай одоо гэр бүлийнхэн маш амтархан уншдаг учраас би энэ удаа энэ номыг сонгож авсан. За яагаад зөвхөн энэ номыг сонгож авсан бэ гэхлээр би өмнө та бүхэндээ ингээд чонын талаар малгайтай чон, хөвшин чон, монгол чонын талаар өгүүлбүүдийг ярьж өгчсэн номуудыг тэгээд энэ удаа ч гэсэн энэ дээр чонын тухай гарсан учраас тэрийг одоо ямар одоо талаас нь бичсэн байна вэ гэд надаа маш их сонирхолтой санагдсан. Тэгээд уншаад үзсэн чинь болохоор чоныг ингээд адилхан байх болов уу гэж би бодчихсон боловч бүр шал өөр талаас нь бичсэн байсан. Тэгээд би та бүхэндээ одоо 20 жилдээ хүн гэд энэ номыг одоо энэ ихийг нь уншиж өгье. За энэ ихтэр нь болохоор ингээд нэгэн одоо ганц ог гэд багш байдаг. Тэгээд тэр багш нь болохоор ингээд залуу хөлтэй нүнийг сургуулийнхаа багшилж байхдаа сургуулийнхаа охинтой болохоор ингээд гэрэлцэн тэгсэн чинь нөөний тэрнгээр бүр ингээд байж суухын аргагүй ингээд маш их шуугаан дэгдээд тэрийг одоо ганц огоо маш их муулсан. Тэгээд тэр их зүгээр аим одоо тэр уултай аимхтай биш өөр сумд очиж одоо багшлахаар болсон. Тэгээд нэгэн одоо нэг бор өндөр гээд нэг уул байдаг. Тэгэд тэр уулын гэрт нь болохоор ингээд тэр хоёр болохоор ингээд гэрээ бариад суусан. Тэгээ арайхан ядан нэг хүүтэй болоод тэгээ тэр хүн дөнгөж мүлгэж сурж явахдаа алга болчихсан. Тэгээд нүуний мүлгэж сурж явахдаа алга болоод тэгэнгүүтлийн нүуний ганц огч нь цог бадрах гэд хүүтэйсэн. Тэгээд цог бадрахыг хизээний цагт олно гэд сургаг нь гарах байх гэд уул нь хот руугаа явж багшилж болох байсан ч сургаг нь гарах байх гэд ерөөсө явдаггүй байсан. Тэгээд эхнэр нь ч гэсэн явдаггүй байсан. Тэгсэн чинь нэг өдөр нөгөө хадаа гэд өвгөн жинд яваад нөгөө хүүгийнхэн сургаг гаргаад нөгөө одоо тэмэн дээрээ мордуулаад тэгээд бор өндөр гэд уулын дээр навчраа тавьчихсан. Тэгээд хүүгээ ирж аваарэ гэд нөгөө хадаа өвгөн хүүгээрээ явуулсан чинь нөгөөтгч ганц ог маш их баярлаад тэг ихнэртэйгээ нөгөө уулууд мацчихсан. Тэгээд тэгж хүүгийнхэн сургаг олохоос өмнө ихнэр нь болохоор хүүгээ санаад бүр ингээ усан дайхраад чирэлдээд бүр эмгэн юм шиг болчихсан байсан. Тэгээд хүүгээ хан сургаг гаргаад хүүг очиж авсан. Тэгсэн чинь нөгөөг авсан чинь хүн ингээ дөрөн хөлөлцөн тэг уулаад газар тоглож исэн. Тэгээд нөгөө нэг ганц огч гайхаад нөгөө бас айгаад тэгэд яа очиод зугатаачих болов гэд матаж явж агаад гинт нөө нэг юу яагаад хүүгээ хүүлүүгээ босоод ойрцсон ч хүн зугатаахгүй байсан. Тэгээд хүүгээ аваад гэртээ ирсэн. Тэгээд тэр хавар дүүр нөө нэг ингээд хүүгээхэн талаар яриад игдээд нөө нэг ганц огийн хүү чинь чон шиг соёотой юм гинлээ. Тэгээд бас нэг ус ургацсан байлээ гэд зөндөө яриад игдсэн. Тэгээд ганц ог тэгсэн ч гэсэн тэрийг нь төвчээд хот руу явж хүүгээ хил дараалахаар бас. Тэгээд хүүгээ одоо тэнд болохоор машин засварын газар ажиллалдаг байсан. Тэгээд хүүгээ хил дараалаад хөл дараалсан. Тэгсэн чинь нэг өдөр болохоор нөгөө ихнэрийнх нь аав нэрэд би охны ийм оромжинд амьдрал чадахгүй гэд аваа явсан. Тэгээд ганц ог ганцаараа хичээсээр хаад хүүгээ хил дараалаад сургууль дараалсан. Тэгээд тэд болохоор ингээд машин засварын газрын ажиллалаа тэгээд хичээсээр хагаад одоо оромжинд биш гэрт биш бүр байшин байранд амьдрах зэрэгцээ урсан. Тэгээд нэг өдөр болохоор ингээд нүуний ганц огч нь цог бадрах хүүдээ нэг угийн бичгийнхэн талаар одоо танилцуулах гад тэгээд бэлтцсэн байсан чинь ганц нөө цог бадрах хүү нь болохоор ингээд орж ирсэнэ би танд нэг хүүхэд танилцуулъя гээд тэгээд найз охин аваад ороод ирсэн. Тэгсэн чи яг тэр нэг өдөр нь оройн нь болохоор нөгөө ганц ог хүүдээ ингээд одоо үргийнх нь бичгийг танилцуулаад өвөө мөвгийнхэн талаар танилцуулсан. Тэгээд тэр оройн нь нөгөө нэг жоохон арих уугаад согтоод тэг унтчихсан. Тэгсэн чинь аав нь нөгөө шүн зүудлэхтэй ингээд аавынх нь нөгөө нэг одоо элен цэвүүн нэг одоо бөөгийн охинтой гэрлээд тэр охин охинтой нь гэрэлсэн. Тийм учраас нүг яагаад хүүхдээг нь авсан бэ гэхлээр нүг
зүүдэнд нэг бүү орж ирээд одоо чанарж ирээд чи миний охиныг авсан учраас би чиний хүүхэд чинь одоо хүүхэдгүй байхын зовлон амсуулчаад тэгээд буцаагаад өгнө гэсэн. Тэгээд ганцаг өглөөнөөс ирээд аа ийм л юм болсон юм байна штэ гэж бодоод тэгээд мөн одоо нөгөө нэг данд тийм баха ямар ч нөгөө нэг одоо соривгүй шарахгүй тэг гимтээгүй байсныг нь учир бас энэ юм байна гэд тэгээд одоо энэ зохиол маань цааш ингэж адал явдалтайгаар үргэлжилдэг. А мөн энэ зохиолын маань 20 жилтэй хүн гэдэг хэсэгт одоо нэр нь болохоор тэр нөгөө нэг цог бадрах ганц цагийн одоо удмынх нь одоо хүмүүс тэр чигээрээ ингэж 20 жилтэй байсан, 20 жилтэй байсан учраас тийм нэр өгсөн юм байна лээ гэсэн бас утгатай. Тэгэд энэ номон дээр нь болохоор олон сайхан зохиолууд байдаг. Тэрнээс нь дурдах юм бол Дурлалгүй ертөнцийн бүлгүүц, Сасны арман хэвтрийн хүн, Ам тавьж буй шууны далавч гэсэн юм зохиолууд нь байдаг. Тэгэд энэ ном нь болохоор ингэж одоо эхнийх нь нэг одоо хар аяыг уншаагүй дараачих нь одоо гадаад мэдээний орчуулагч гэдгийг уншлаа гэхэд ерөөсөө тэр одоо утга агуулга нь алдагдаагүй. Тийм учраас бас ойлгож болохоор хаанаас нь ч уншсан ойлгож болохоор зохиол байдаг. Тэр нь бас надад таалагддаг. Тэгээ энэн дээр нь болохоор бүр ингээд биднэрийн гарчгийг нь уншаад бүр сонирхол татмаар зохиолууд байдаг. Жишээлбэл 20 жилтэй хүн зүүд рүү гараад өрхөд мууран хүмүүсийн сүдэр тэг алтанд гэлбсэн дурдтгал гээд иймэрхүү зохиолууд байдаг. Тэгээд надад энэ зохиолууд нь болохоор бас маш их таалагддаг. Мөн энэн дээр болохоор биднэрийн бүр хизээч төсөөлөнгөө тэгээд биднэрийн бүр ингээд бүр ийм байна гэж бодоагүй тийм зохиолууд хүртэл гардгаараа бас гоё юм байна лээ. Тэгээд та бүхэн ч гэсэн энэ намыг ингээд цовруулаар нь уншаарай. Дараачийн хандгаараа уулзтлаа. Түр баяртай.